За энэ удаагийн лекцэрүүдээс соёлын урсгал чиглэлүүд буюу соёлыг философийн үүднээс ямар урсгал, үзэл баримтлууд судалдаг. Ерөн соёл гэдэг бол соёл философийн үүднээс юу гэсэн утгатай вэ гэдэг талаар ярилцъя. За мэдээ соёлыг бас маш олон жил ухааны судлал, философи, соёл судлал, сайт соёлууд хамтран болоо. Гэтэл философийн үүднээс соёлыг бол ерөөдөө түүний хөгжлийн чамьяас, хөгжлийн хүчин зүйл, үнэт, чанар, илэр хэлбэр бүтээцний төгс үүрэг түүх анализ ангиллын үүднээс судалнаа. За соёл судлал бол ерөөдөө соёлыг хүний тодорхой хэлбэрүүд бие авч явах соёл, хоолох соёл зэрэг соёлын биет, материал, илрэл бүрүүдийн талаас судална. За социолог бол хүний бие хүн, нийгэм, бичил бүлэг тэр талаас нь судална. За антрополог бол хүний тэр амьдралын методыг судалдаг. За соёлын тухай тодорхойлолт бол ер нь маш олон байна. Тийм учраас соёлыг яг нэг утгатайгаар тодорхойлсон тодорхойлолттой бол алга. За гэхдээ культура гэдэг үг бол ерөөдөө германчууд, германы философч Шиллер ерөөдөө хүний хүндлэх чанар. Хүндлэг гэдэг бол аратналаг биш, амьтналаг биш. За мөн тийм төрөлхийн аратналаг эсвэл амьтналаг инстинктийг давж гарсан ерөөдөө хүний тэр оюунлаг тэр талыг ойлгож ирсэн байна. За Фридрих Ницше бол ард түмний амьдралыг хэмжээ гэж. За өнөөдөр бол соёлыг олон ургалж байдал буюу хүмүүс соёлын ямар орчинд амьдрах өөрсдөө сонгодог энэ эрхэмлэл бол хүний үндсэн эрх гэж ярьж байна. Монголчууд бол өнөөдөр дэлхийн маш олон оронд амьдарч, маш олон орны соёлыг хүлээн зөвшөөрч түүнд нэг шиг мэдээшин амьдарч байгаа поликультуралист хүмүүс юм аа. Ерөөдөө соёлын тодорхойлолтыг багсаж үзэх юм бол хүмүүсийн бүтээн турах, үйлдэл тулгуур хууль ажиллагааны үр дүн буюу биет, материалын соёл, оюуны соёлын хүч тэмдгээс, оюуны соёлыг зөөвөрлж байгаа тэр тэмдэглэгээнүүдийн системийг бол бас хийж болгож байна. Жишээлбэл бид нар бол мэрэгэн хуурыг аяыг нотлснороо эсвэл хүмүүсийн ардын аман зохиолыг бичиж тэмдэглэж үлдээснээрээ түүнийг соёлын хөв болж биднүүд хурж ирж байна. За хоёрдугаар боловсол хүмүүжил төлөвшил. За өөрөлдөн бол үнийг хүн болгож байгаа. Хүмүүсийн хоорондын харилцааг хүмүүнлэг болгож байгаа. Тэр зүйлийг монголчууд хүн хэлээр мал хэлээр гэдэг шиг хүмүүс хоорондын харилцаанд хүн чанартай оролцох энэ зүйлийг ойлгож байна. За тэр ч утгаараа ясардахгүй болоод за хүмүүсийн хоорондын харилцааг төлөвшүүлж хүмүүсийн хоорондын харилцааг бийжүүл тогтворжуулж өгдөг зүйлийг бол бид нар бас соёл гэж үзэж болно. Тухайлбал манай монголчуудын уламжлал шашин бидний хүмүүжил төлөвшилд нөлөө үзүүлж байдаг. За хайрлах, хүндлэх, итгэх, бишрэх сэтгэгдлийн эрхэмлэл буюу ямар нэгэн ард түмэн, ямар нэгэн олон нийтлэг хувь хүн шалгахгүй тодорхой зүйл итгэх, бишрэх эдийн болон оюун үндэслэлийг бүтээж байгаа оюун ухаан. Өөрөөр хэлбэл бидний өндөрлөлтний оюун ухаан бол олон үйлчлэгүүдэд дамжиж за дундад зууны үед бол ихэд шашинлаг ийм оюун ухаантай аливаа үзэгдэл юмшиг тайлбарлахдаа ямар нэгэн бүтээч эхлэлээ холбож
ямар нэгэн байгалийн үзэгдэл юмсыг бол дээд оюун санааны илрэл хэлбэр маягаар ойлгож хүлээж авч байсан. За тэгээд дараа нь сэргэн мандалд үеэс болоод оюун ухаан нь аливаа зүйлийг бодиттойгоор эсвэл одоо байгалийн зүйлийг ямар нэгэн үр ашигтай тэр талаас нь хүлээж авч тань мэдэх ийм байдлаар оюун ухаан байсан бол одоо орчин үед тэр оюун ухаан бол тэмдэг системийг бүтээж байгаа байдлаар оюун ухаан бол илэрч байна. Өөрөөр хэлбэл бидний оюун ухаан бас тийм зохиол оюун ухаан оллого байр суурийг эзэж байна. Бид нар хайлттай хийхдээ ухаалаг ийм систем томдож байна. За хүн бол соёлыг бүтээгч гэдэг нь соёлыг бүтээгдэхүүн байдаг. Соёлын орчныг бид нар бүтээж байна. Нөгөө талаас нь соёлын орчин нь эргээд биднийг хүн болгож байгаа. Тийм учраас бид нар соёлын бүтээгдэхүүн. Аливаа нийгэм бол ажилуулсан ч бай, эсвэл одоо өндөр технологичсон, эсвэл одоо бүр овгийн байгууллага бүхий одоо тухайлх юм бол энэ Бразилийн Амазон мөрний сав дугаар байгаа эртний овг аймагуд бол өөрсдийн одоо тэр соёлыг одоо бүтээж эргээд тэр хүмүүс бол өөрсдийн одоо соёлын бүтээгдэхүүн болж байгаа. За энэ Германээс хийсэн зүйлс Нидерман соёл гэдэг үг ерөөдөө nature буюу байгальтай сөргүүлэн тавьж байсан байдаг. За тэгэхээр бид нар бол байгалийн нэг талаас амьтан нөгөө талаасаа соёлын амьтан. Өөрөөр хэлбэл бол хүндлэгтэн соёлын орчинд за харилцан ойлголцлын одоо тэмдэглэл системийг ашиглаж байгалийн одоо инстинкт буюу байгалийн одоо төрөлхийн зан авирыг дарж түүнийг эсвэл тодорхой байдлаар одоо соёлжуулж гадагшлуулдаг юм одоо зүйлтэй. Тэр утгаараа энэ генийн програмшин цандаас илүү утга учиртай байдаг. Дөрөв хэлсэн хүн хэлээр мал хөлөөр өгдөгчлэн бидний соёлын тэр орчин хүн амьдарснараа соёлын орчинд хүн дасан зогцснороо хүн бол ерөөдөө тэр биологийн дуур хүсэл, биологийн тэр шунал заамд ачаал тэгээд даун туулж чаддаг юм тийм аа. Хүн бол хэдийгээр одоо биологийн бүтээгдэхүүн боловч хүн бол ерөөдөө нийгмийн амьтан. За энэ бол соёлын ачаар хүн бол нийгэмд нэгдэж нийгмийн чанартай болж байдаг. За соёл бол хэдүүд бие хүний төлөвшлийг одоо бий болгож байдаг. Тэ. Тэр хэлсэн биологи бодлого тодорхой ач холбогдолтой. За тэгээд бие хүний төлөвшүүлэг бүтээх, за зохион байгуулах, буюу мэдээллийн, харилцааны хэрэгслийн, таны мэдгүй үйл ажиллагааны гэсэн юм. За аксиологийн гэсэн юм функц буюу үүрэг соёлд бол яригдана. За зохион байгуулах. За соёлын ачаар бид нар бол ингэж болохгүй, тэгж болохгүй гэсэн нийгмийн одоо хэмжээг бий болгосаад хүндэд одоо сайн ураараа захирагдаж тэр хин хэмжээний ачаар бид нар бол нийгмийн бүхэлдээ нэгдвэл байдлыг хангаж байдаг.
За айгу харилцааны үүрэг бол олон төрлийн хууль за аман одоо хэм хэмжээгээр дамжин илэрч байдаг. За тухайлбал одоо бид шашин даваад үзэх юм бол олон зууны туршид хүн төрөлхтөн шашны хэм хэмжээгээр зохицуулагдаж өдөөчдөө зарим улс орнуудад бол энэ исламын шашин гэдэг бол нэгэн хэмжээг зохицуулж байдаг. Одоо үндсэн хуулийг орлсон ийм хэмжээ байх чийтэй. Хэрвээ хүн төрөлхтөн ийм хэмжээг анх эртээрээс зохиож хэрэглээгүйсэн бол бид нар адуусан амьтаас ялгагдахааргүй ийм байх байжээ. Тухайлбал эрт үеэс бүү тасал гэсэн энэ хэмжээ одоо бид нар буддизмын буйнгийн тухайлбалд бол амьтны үл таслах энэ хэмжээ бол маш чухал байр суурь эзэж байдаг. Амьдч тодорхой нийгэм хөгжлийн явцад аливаа нэгэн болгон үүрэг гэсэн хэм хэмжээг одоо бий болгож тэр нь бол одоо тухайн үнэт зүйлсийг одоо бүрдүүлж байдаг. Социалист нийгмийн үед бол мэдээж социалист үнч гэдэг юм утгаараа гэж бол тухайн үнчийг одоо хайрлах, өөрийн эд эсмит одоо хайрлан хамгаалах хувийн өмчийг үзэн ядах гэсэн энэ одоо зорилгоор одоо тийм хэм хэмжээг одоо бий болгож байсан байдаг. За 3 дугаарт нь бол хүмүүсийн хоорондын харилцааны үзүүлэлт бол хэлээр дамжиж хэмжиж байд харилцааны үүрэг тэ нийгмийн гишүүд тодорхой багтаж орсон бүлэг бүр өөрийн гэсэн одоо өрнөц харилцааны хэлтэй инженерүүд нэг янзын хэлтэй урлаг соёлынхын нэг янзын хэлтэй за тэр хэлээрээ бид нар бол өөр нийтлэг хүмүүстэйгээ харилцаж байдаг онцлогтой. За тэрч байтугай оюутнууд, хүүхдүүд, багш нарын мэргэжлийн бүлгүүд өөрийн гэсэн хэл ярианы онцлогтой. Заримдаа одоо хүүхдүүдийн ярьж байгаа хэл болон өрнөц одоо жаргон буюу одоо тэр өрнөц одоо тэр харилцааны хэлийг бас одоо бүлгийнхэн ойлгохгүй тохиол байдаг. Тэ хүүхдүүд заримдаа уруугаар ярьдаг, тонгоруулж ярьдаг ч юм уу. За үнэлгээний үүрэг. Соёл бол хүн бол сайн ба муу, сайхан муухай, гайхалтай, түвшинтэй ялган мэдэж өөр хөвөл ажиллагааг зөв төлөвшүүлэх чадварыг олж авдаг. Одоо заримдаа одоо гайхамшигтай, гутамшигтай гэдэг энэ ойлголтууд, сайхан ба муухай гэдэг ойлголтууд бол маш их нарийн төвхтэй ялгахад хэцүү тэ. Ийм одоо зүйл байж болдог. Бас хэтэрхий сайхан байх гэх хүмүүс одоо гутамшигтай хэтэрхий сайн байх гэдэг өөрөө бие авч явж байгаа байдал бусад таалагдах байдаг. Тэр хэтэрхий зохиомж бусны утгаар одоо муухай болдог ч юм уу те. Тийм учраас энэ хэм хэмжээг энэ ойлголтуудыг хүмүүс зөв эзэмшснээр зөв ойлгосноор өөрийнхөө одоо орчин нөхцөл байдал, өөрийнхөө бие авч явж байгаа байдлыг одоо соёлын хувьд одоо үнэлэх ийм болцоо гэж байна. За соёлыг үнэт зүйлс гэдэг дөрөв ярьсан. Соёлыг үнэт зүйлсийн одоо хэм хэмжээгээр дамжиж үнэт зүйлс нь бол бийжиж илэрхийлэгдэж байдаг. Өнөөдөр соёлын үнэт зүйлсийг бол төлөвшүүлэх түүнийг олж авах гэсэн ийм эрэл хайгуул хийсээр л байна. Монголчуудын үнэт зүйлсийн тогтолцоо тодорхой нийгмийн хөгжлийн явцаас алга болох түүнийг хэм хэмжээнд алдагдах тийм жишээлбэл одоо бид нар зарим хэмжээг сэргээж байна. Боловсол одоо зан үйлүүд хэмжээ сэргээж байгаа боловч өнөөдөр бид нар хувийн өмчийн үнэт зүйлстэй байгаа өнөөгийн нөхцөлд бол тэр уламжлалт хэм хэмжээс таарахгүй байна. Тухайлбал одоо сүрэх энэ